Насны хишиг тэтгэмжид шинээр хамрагдах 65 нас хүрсэн ахмад настан та И-Монголиа системд амжилттай нэвтрсэний дараа үйлчилгээ хэсгийн нийгмийн даатгал халамж цэсээс насны хишиг үйлчилгээг сонгоно. Үйлчилгээ авах товч дээр дарснаар бүрдүүлэх материалын жагсаалт гарч ирнэ. Цахимаар хүсэлтээ илгээснээр дараах материалуудыг биетээр бүрдүүлэх шаардлагагүй юм. Үргэлжлүүлэх хэсэгт дарснаар дансны мэдээлэл хэсэг гарч ирэх бөгөөд та өөрийн ашигладаг банкаа сонгоод өөрийн нэр дээрх дансны дугаараа оруулан бүртгүүлнэ. Хэрвээ та И-халамж системд дансны бүртгэлтэй бол тухайн дансны мэдээллээ шалгаад үргэлжлүүлэх юм. Үүний дараа баталгаажуулах хэсэг гарч ирэх бөгөөд тийм гэсэн сонголтыг сонгосноор таны данс баталгаажина. Ийнхүү таны хүсэлт амжилттай илгээгдэнэ. Хиймэл оюунд суурилсан иргэнээ хамгаалдаг И Монголиа.